хуулиас 2023 оны 6 сарын 8-ны өдөр Улс их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн 7 хууль Монгол Улсын их хурлын 2 тогтоолын төслүүдийн хэлц хэсэх асуудлыг Улс их хурлын чуулганы 2023 оны 6 сарын 15-ны өдрийн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлцэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн. Төсвийн байнгын хороо 2023 оны 6-р сарын 15-ны өдрийн хуралдаанаар дээрх хууль Монгол Улсын их хурлын тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж хуулийн төслийг зөвлөөр хэлэлцсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийг хэлэлцэх үед Улс их хурлын гишүүд асуулт асууж хариулт авсан болно. Улс их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед хуралдаанд оролцсон гишүүдийн олонх төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа, ажил, үйлчлэгээ худалдан авах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх эсхийг дэмжсэн тул хуралдаан даргалагчаас уг асуудлыг гүйцэн боловсруулах чиглэл өгсний дагуу дахин боловсруулж санал хураалгахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн хууль Монгол Улсын их хурлын тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал, дүгнэлт, зарчмын зөрүүтэй сандыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улс их хурлын эрхэм гүшүүдээ Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн хууль Монгол Улсын их хурлын тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан хүдэл баярлалаа. За, Чамбын Батсуур